Yeah. Тэгэхээр Монголиаг хартаг гэдэг. Супер тай хэвсэн шүү. Гэр өнцгөө сэнчрэх. За тэг тэг. Мос орж ишхэн орж ирэв тэгэт. Гэр өнцгөө тэгэт лайв хийсэн яг гэдэг. Энэ сай өдөр болох болцоо байна тий. Төлгөө энэ альби усны хөцөөд цаг тоо дотоо нь тоо ер нь бичих байха. Эй бүгдэнд нь шинэ оны мэнд хүргэе. За оны эхний ихэр төлөвлөлт орж ирлээ. Жохоо эртхий гэсэн боловч жохоо судалтай байж байгаа та одоо ингээд завтай болж байна. За за тэгэд шууд эхлэхэд явъя даа тий. Юу нээр YouTube дээр окей явж байгаа тий. За окей. За. За бүгд дээр гоё мэк ачаар. Тэгэд юуны вебинарын дараа ганц хоёр асуултууд байх юм бол техник шинжилгээний талаар за юу яагаарэ дэлгэц ширлэх шаардлага байхгүйгээр шууд YouTube-ийн линк дээр манай channel дээр live явж байгаа тийшээгээ бас ороод үзэх боломжтой шүү. Энд дэр заавал нэг хүний давхар ширлэгдсэн quality багтай видео үзчихээ хар шууд тийшээгээ орвол
ороод үзвэл бас зүгээр. А тэгээд асуултууд байх юм бол чөлөөч чаддаар бичиж болно. Техник шинжилгээний талаар. За тэгээд бас одоо тийм хоорондо ярилцах зүйл байх юм бол вебинарын дараа болё гэж. За окей. За эхлэе. За за ер нь уламжлалт ёсоор долларын индексээс эхлэе. За ер нь долларын индекс дээр ер нь яг юу болоод байна вэ? Энэ жил яг юу болох гээд байна вэ? А би тэрийг юу гэж харж байна вэ гэсэн өнцөг шүү. За зөвхөн миний харж байгаа өнцөг. За тэгээ мэдээж бусад аналитикуудын бас гаргасан дүгнэлтүүдийг би бас ойрын үед уншиж үзэж байгаа. За ерөнхийдөө миний бодлоор юу болох гээд байна вэ гэдэг талаар ярив. За одоо ерөнхийдөө нэг өгөгдөж байгаа мэдээлэлүүд маань юу байна вэ? Тэр төв банкнаас Доллар индекс маань өөрөө дандаа нөгөө Alt Cisco бусад commodity бүгдээрээ доллараар арилжаалагддаг зүйл учраас за тэгээд мэдээж дэлхийн тэнцвэрийн томоохон тодорхойлох орны currency мөнгөнд тэмдэгт байгаа байгаа учраас доллар индекс бол одоо долларын ханшинд нөлөөлөх мэдээллүүд бас маш чухал байдаг. Арилжаач бид нар анзаарах ёстой томоохон мэдээнүүдийн нэг зүйл байдаг. За энэ тэгэхээр төв банк маань ер нь сая өнгөрсөн 11 сар 12 сард юу хийж вэ те. За мэкэ хагараа. Охон дээрх л. За тэгэхээр тэр талаар манах мэкэн хаагаад өхөн хөө хаагаад өгөрэй. Энэ коне мэклиод энэ. За окей. За 11-12 сард юу болов? За Fed ерөнхийдөө за буцаагаад за бид нар мэдчихэж байгаа тэгээ 2020 онд ковид боллоо, пандемик дэлхийн нийтээр энэ пандемикийн асуудлаас болоод энэ өвчин зовлонгийн асуудлаас болоод ерөнхийдөө дээлэнх улсууд мөнгөний бодлогын хүүгээ бууруулад бараг 0 болгоод за ингээд ерөнхийдөө доллар индекс болон бусад энэ ерөнхий эдийн засгууд яг 2020 оны 3 сараас 5 сар ер нь гоё тонд үед бол миллионлттай байсан. За тэгээд буцаагаад зарим нэг эдийн засгууд бол Хятад болон Америкийн эдийн засгууд бол буцаагаад 21 онд маш хурдан сэргсэн. За тэгэхээр Америкийн төв банк энэ жилүүдэд юу хийсэн бэ? Хөрөнгө буюу бодлогын хувь багасгах. За тэгээд цаашлаад мөнгө принтерлсэн эдийн засгийн аврахын тулд мөнгө тараасан. За цаашлаад одоо яг тийм бонд банкуд болон компаниудынхаа бондтыг худалдаж авсан эдийн засгаас сэргийхийн тулд иймэрхүү арга хэмжээнүүд авсан. Ерөнхийдөө эдийн засагт маш их хэмжээний мөнгийг хэвлэж нийлүүлсэн. За тэр нь ойролцоогоор за ер нь 1.1 триллион доллар гэж яриад байгаа боловч ерөнхийдөө одоо гүртэл ингээд яг юу харах юм бол 9 триллион доллар болчиход байгаа юм байна лээ. Энэ нь одоо юу гэдгийг 20 онд хэвлэгдсэн мөнгөн хэмжээ шүү. Тэр нь Америкийн нийт эдийн засгт эргэлдэж байгаа мөнгөн түүний 22% нь байгаад байгаа юм байна гэсэн нэг юм тоон статистик харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол бас түүхэнд байгаагүй маш хэмжээний мөнгийг хэвлэж гаргасан. За энэ бол онцлох зүйл ялцчих юм уу? Яагаад онцлж байна вэ гэхээр энэ нь эргээд эдийн засгт ямар нэгэн нөлөө байдал үзүүлнэ. За энэ нөлөө байдлыг нөлөөллийг бол одоо яг энэ одоо за энэ дараагийн мэдээ бол одоо инфляц те. Инфляц ямар хурдтай өсөж гарч ирж байгааг энэ дээр шууд ингээд харж болж байгаа шүү байна. Өнгөрсөн жилүүд хэдүүлээ ярьжсэн дээ. За энэ их мөнгөний хэвлэлт бол эзэн нэгэн цагт хор уршиг нь гарч ирэх байх таа гэдэг талаар л хэдүүлээ ярилцж байсан. За тэгээд ерөнхийдөө сая 2021 оны 12 сар хамгийн сүүлийн мэдээгээр бол 6-ны CPI инфляцик одоо тодорхойлдог CPI гэдэг индекс маань 6.8% та гарчсан. За энэ нь ерөөсө 1982 оноос хойш байгаагүй 40 жилийн туршид ерөөсө огтхож байгаагүй юм өндөр инфляцийн түвшин гарч ирсэн. За тэгэхээр энэ ерөөсө яг энэ үеүүдэд бол хідүүлээ ойрын хугацаанд ойрын хідэн жил за тэгэхээр бидний арилж хийж эхэлсэн цагаас хойш ерөөсө бол одоо бий болж байгаагүй тэр үйл явдлуудын гэрчүүд болоод ингээд хараа явж байна. Маш хурдтай мөнгөний бодлогын хувь бууруулахыг харлаа. Тэ одоо маш хэмжээний мөнгө хэвлж цацал руу нийлүүлэхийг нь харж байна. За тэгээд ерөнхийдөө өнгөрсөн 11 сараас хойш бол Америкийн төв банк бол за буцаад за энэ юу юм байна аа. Инфляц өсөлт байна. За тэгээд мэдээж эдийн засаг өсөлттэй байгаа. За ерөнхийдөө харж исэн үзүүлэлтүүд нь болохоор эргээд
ажилгүйдлийн төвшин хэр байна, эдийн засаг хэрэг эргэж хурдстай сэргэж чинь энэ төвшнүүдийг хараад эргээд хөтүүлээ. За энэ мөнгөний бодлогын хувь одоо чанга бодлогын хувь руу орох ёстой. За энэ бондын худалдаатай хаалтыг багасгах ёстой гэдэг яриануд бол өнгөрсөн 100-аас хойш яг үндэ явсан. Явсаар байгаа оны төгсгөлд 11-12 сар, за хамгийн сүүлийн уралдалт буюу 12 сарын 15-нд Монголын зэрэг 16-нд болсон санагдаж байна. За энэ өдөр бол үндсэндээ за окей. Ирэх жилүүд бол бид нар яг энэ бонд худалт тейпринг гэх хийнэ. За энэ юу гэж байгаа юм бэ гэхээр, за бондын худалдаа авалтыг маш хэмжээний одоо бонд худалт авч исэн бол энийг шат дараалтаар сар болгон багасгаж хагаад 3 сар гэхэд бүр 0 болсон зогсооё. За тэгээд эргээд тэрнээс цаашаа хараад ажилгүйдлийн төвшин, за тэгээд энэ инфляцийн төвшин бүх зүйлийн эдийн засгийн үзүүлэлт гаргаж байгаа үзүүлэлтүүдийг харж хагаад буцаагаад хэдүүлээ яах хэрэгтэй. Өнгийнхөө бодлогын хувь буцаад чангалья гэсэн иймэрхүү шийдвэрүүдийг бол гаргасан. За тэгээд зөвхөн яг тиймэрхүү юм яригдад өнгөрлөлөө. За энэ жилдээ 2022 онд гэсэн үг шүү дээ, тийм. 3 удаа, ер нь бол анх яригдад 2 удаа нэмэгдүүлнэ гэж хэлсэн бол одоо бүр 3. За тэгээд Goldman Sachs-ийн прогнозор бол баг магадгүй 4 удаа ч ингэж ерөөсөө маш хурдтайгаар энэ бодлогын хувь нэмэгдүүлэх магадлалтай гэсэн мэдээлэлүүд ингээд аналитикуд бол ярьж ихэлсэн. Fed-с өөрсдөө бол 3 удаа нэмэгдүүлэх боломжтой, 2-оос 3 гэж яриад байгаа. За тэгэхээр энэ бас л нөгөөрөөсөө түүхэнд байгаагүй үзэгдэл. Өмнө нь 2008 housing bubble, за нөгөө юуны үлдэтлэх хөрөнгийн 2008 оны хямрал энтер гэдэг харахад бол үндсэндээ өмнө нь QE хийж мөнгөний бодлогыг багасгаж, за ингээд бонд худалдаж авч исэн үйл ажиллагаа яг энтэй адилхан болж исэн бол дараа нь энэ мэдээ нэлен эдийн засаг сайжраад нэлен 2-3 жил харж агаад буцаагаад ерөөхдөө нэмэгдүүлэхдээ маш бага хуваар 0.025, 0.5% ингээд урт хугацаанд ингээд бага багаар нэмэгдүүлж явж исэн бол одоо энэ жил бас магадгүй түүхэндээ байхгүй нь хурдцтай. Нэг жилийн дотор олон удаа өсөхтэй өндөр хуваар ингээд өсөх иймэрхүү үйл ажиллагаанууд хийх нэ. За энэ нь юу гэж хэлэх гэдэг нэ гэхээр үндсэндээ Америкийн төв банк буцаагаад зах зээл дээр маш их хэмжээний мөнгө хэвлээд нийлүүлчихснээр буцаагаад татах нэ гэсэн ийм тохиол орж ирж байна. За мэдээж мөнгөний татал хин гэдэг чинь бол зах зээл дээр байгаа мөнгөний хомсдол бий болгох тийм шинж чанартай. За мэдээж энэ нөгөө угсаа авагдж байгаа шийдвэрүүд нь мэдээж инфляцаа барих тийм зорилготой байгаа. За тэгэд ер нь бол та дандарсан бол 2008, за ковидын үеийн уналт яг ийм 13% уналт орж ирсэн байгаагаа. За өнгөрсөн 20 оны 3 сард ерөнхийдөө 3 сарын 11-нд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас пандемик гэдэг зарласнаас хойш сонсон уналт 2020 онд бол 13 байсан байна. За тэгээ эргээд өсөлт нь мэдээж, за 21 онд бол буцаагаад яг нэг сар 21 оны 1 сараас хавгуулаад буцаагаад нэг 8.5 орчим хувийн ингээд өсөлтийг үзүүлээд явж байгаа. Ерөнхийдөө эдийн засаг буцаад өссөн. Одоо энэ тейпринг бол хийх одоо тохиромжтой, боломжтой гэж үзээд байгаа даа төв банкнаас. За окей, мэдээний хувьд бол ерөнхийдөө тиймэрхүү байна. Эдийн засаг сайжирч байгаа маань өдр ийм үйл одоо шийдвэрүүд гаргаа явж байгаа маань. За тэгээд давхар анхааруулад хэлэхэд өнөөдөр 10 Монголын цагаар 11 цагт Джером Паул буюу төв банкны chairman одоо мэдээлэл бас хийх юм байлаа шүү. Одоо энэ нөгөө 12 сарын 15-нд хийсэн хурлын протокол нь ерөнхийдөө нэг 2-3 7 хоногийн дараа гарч ирдэг. Тэр нь саяхан өнгөрсөн 7 хоногт гарч ирсэн баха. Тэрэн дээр бас нэг анхааруулттай зүйл нь юу байсан бэ гэхээр, нөгөө баланс шитийг багасгах буюу одоо энэ өөр дээр хураагаад авчихсан байгаа бонд, энэ асетүүдийг, хөрөнгүүдийг буцаагаад багасгана. Тэр маань юу ч нэвэ гэхээр, буцаагаад бондуудаа нөгөө худалдаж авсан компаниудаа буцаагаад эргүүлээд өгнө. Эргээл нөгөө мөнгийг маш хурдтай татах юм бол уд явагдах гэж байна. Энэ магадгүй зах зээлд нэлээд томоохон хөдөлгөөн, шокны хөдөлгөөнүүдийг явуулах магадлалтай. А гэхдээ ер нь бол Fed нэг ажил маш сайн юу хийж байгаа вэ гэхээр, өнгөрсөн 100-аас хойш энэ асуудлуудыг ерөнхийдөө ярьж хүндэж эхэлсэн. Зах зээлийг аль болох шоконд оруулж хүчтэй уналт бий болохгүй гэдэг
ажлыг бол нэгэн сайн хийчихлээ гэж харж байгаа. За фундаментлийн хувьд бол тийм байна энэ жил. За ерөнхийдөө дүнэлт нь алт одоо юу гэдэг нь доллар бол өөрөө чангарах чиг хандлага руу орох нь байна. Алт метал бусад commodity за cryptocurrency ерөнхийдөө ерөнхий үндсэн өөрийнх нь movement нь жоохон уналтын чиг хандлага руугаа хандсан байх болов гэсэн ийм таамаг руу би одоо шилжиж байгаа гэсэн. За энэ нэг хүний мик сонсогдоод байна шүү. Тэрийг одоо за тэгээд он гарснаас хойш нөгөө вебинар хийж амжаагүй байж байгаад би яг энэ талаараа яг биткойн дээр хүмүүс нэлээд нөгөө биткойн криптокоренси арилжаалаад байгаа учраас энэ талаар төрүүлээд өөрийнхөө өрөөнд юу техник шинжилгээ оруулсан байгаа. За тэгээд тэрнээс бас харсан хүмүүс байвал ажиллаж байгаа мэдээлэл авсан байгаа хаа. За ажилгүйдийн төвшин бас нэлээд амар сайжирсан. Ковидын өмнөх үед 3.6% дунджилж байсан бол за тэгээд ковидын дараа 10 хэдэн хувь за тэгээд 11 12 7 8 6 ингэж багасгаж явсаар байгаа. Сая 1 сарын сая non-farm буюу оны эхний сарын 5 дахь өдөр болгон гардаг non-farm-ийн мэдээгээр бол 3.9% буюу бараг өмнөх ковидын өмнөх хэмжээний төвшөнд аваад ирлээ гэсэн ийм тоонгоо зүйлс бараг харагдаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нөхдүүд энэ жил маш нэлен яг энэ төлөвлөсөн байгаа ажлууд бол явагдах маш боломжтой болоод эхэллээ. За мэдээч нөгөө одоо үеийн нөхцөл байдлаас хамаарат цаг хугацаа нь хойшлогдож магадгүй авч ер нь бол бодлогын өгөл энэ жилээс эхлээд нэмэгдүүлээд явах байхаа гэж бодож байна. За окей. Техник шинжилгээний хувьд за ерөнхийдөө томоор нь харж бас явж эхлэх гэж утсан. За weekly-гээр нь харах юм бол үндсэндээ доллар индекс 2015 оноос хойш сүүлийн 7 жил яг нэг иймэрхүү төвшөнд нэг төвшөнд ирчихсэн. За нэг хэдийгээр энэ хугацаанд ингээд том том өнөлтүүд байгаад байгаа боловч ерөнхий core үндсэн бүтцийг харах юм бол энэ чинь нэгэн юм томохон range-ийн хөдөлгөөнд ороод ирчихсэн. За ерөнхийдөө энэ чинь impulse ингээд correction гэдэг дараагийн импульс гэдэг ч юм уу нэг иймэрхүү дүр зураг бол харагдчихээн. За хамгийн энэ дунд хамгийн их арилжаалагдсан бүс нь бол за энд байгаа юм. Энэ нуруу нэг хамгийн их волюм өндөртэй ерөнхийдөө энэ ханш маань ингэж энэ дээрээс өсөж явж байгаа. 2014 оноос хойш өсөж явж байгаа энэ бүс дээр ирээд үндсэндээ өөрийнхөө үндсэн value-г бол олсон байна гэж үздэг. За яг нэг темирхүү дүр зураг бол том зургаар нь харахад бол анзаарэгдчихээн. За мэдээж ковидын үндэлт энэ байна буцаж үндсэндээ нэг юуны өөрийнхөө үндсэндээ олсон гэсэн бүс рүү ороод ирчихсэн явж байна. За тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр магадгүй энэ маань нэг баг зэргийн мэдээж энэ импульс хөдөлгөөний correction нь ч орж ирнэ. Ботлайн шалыг шалгах боломжтой ингээд өргөжлүүлээд өсөөд энэ жилийн төгсгөл ер нь цаашлаад ер нь бол нэг 100 гэдэг хан шиг шалгах нэлээд өндөр боломжтой болоод ирүү дээ гэж би харж байна. За мэдээж энийг юу яана шууд ингээд энэ бол мэдээж юу те жоохон фантаст тамаг байж болон за энийг жоохон наривчлаа жижиг зэрэг рүү ороод харах юм бол за энэ сэрийг бол миний вебинарыг үзчихсэн хүмүүс нэлээд дээрээс хойш хараад анзаараад явж байгаа байх. Нэлээд дээр зурагдсан сэрэ. За энэ маань өөрөө уналтаас довоив дэшигэ техник шинжилгээр бол дэшигэ шинжилгээ рүү шилжсэн байгаа. За мэдээж хамгийн чухал тав веник одоо буцаагаад унах үртэх нь 93 40 гэдэг хан шиг өвдчихийч дараагийн доошогоо хөдөлгөөнийг бол таамаглаж орж ирнэ. Тэр болтлоод одоохонд бол ерөнхийдөө энэ жилдээ би юг долларын индекс бол энэ өсөлт бол хадгалаа цаашаага явнаа. За мэдээж энэ сэрэн шинжилгээг харах юм бол за импульс одоо correction-ы яг одоо хааш бол correction-ы үе шат дээр явж гин. За мэдээж энэ доошогоо сэрэний дотлын бос руу тэмүүлэх байх. За энэ өөрөө том агуулмжаар нэг юм хөө батэр нь үсгээд ингээд цаашаага өргөжлөд явах боломжтой байна. Мэдээж нөгөө мэдээний 3 сар хүртэл одоо юу гэдгийг нөгөө цепингээ хийгээд бонд хөдөлтөж авах үйл ажиллагааг зогсооно. За тэрний дараагаас 3 сар юм уу 5 сард 3 сард болохоор 50-50% магадлалтай 5 сард болохоор 90% магадлалтай гэдэг судалгаа гарч ирсэн бэл survey гарч ирсэн. Тэр нь бодлогынхоо хүүг нэмэх тэр судалгаа нь яг хизээ байх вэ гэдэгт тийм survey гарч ирсэн байна лээ. Тэгэхээр магадгүй 3 сар 5 сар хүртэл доллар индекс маань үндсэндээ яг энэ бүс дээр арилжаалагдах. Тэгээд энэ маань өөрөө бидний нөгөө нэг
хэлж харж зарсаар импульс коррекшн паттерн үсгээс ирэний дотлын бүс өсрөө нэг шалгалт юу орж ирээд за ингээ дараагийн хөтөлбөрийг цэпин хийх одоо тэнэ бодлогын хувь нэмэгдүүлээ чангаруулад ингээд ороод ирэх тул цаашаага жилийн хагсаас ахгуулад тэрнээс хойш бол өсөлттэй байх болоо за юу хэдөө 99 100 гэдэг ханшийн бүс рүү явах болоо гэж бодож байна. За ингээд энийг ахаад жоохон наривчлаа арах юм бол одоо нөгөө нэг саяны явж байгаа range юм бос чинь үндсэндээ энэ чи байна да. Дайн маань одоо ойлгомжтой бос гэх correction бидний хэлсэн асар бол төв паттерн явж байгаа шиг байгаа. За мэдээж энэ доошгоо сэтлээд түрүүний сарины дотлын бүс мэс рүү яагаад ингээд босож орж ирээд талцалагдаад явах боломжтой. За нэг иймэрхүү хөдөлгөн гарах болов уу гэсэн нэгэн тийм фантацрахуу гэх юм уу. За ямарсан фундаментал болон техник шинжилгээнд дээр суурьсан нэг тиймэрхүү таамаг байна. За мэдээж ханшиг бол тухайн цаг үед нь ямархуу байдал ямархуу мессеж өгөх үү гэдгийг бол бид нар анзаарах хэрэгтэй. Энэ бол зөвхөн миний хувьд зөвхөн жоохон ирээдүг тамгалсан оролдлого бодол байгаа байх шүү. Тэрийг бас анхаарат өнгөрөөрэй гэж. За. За алтан дээр мэдээж за ингээд би яг доллар дээр хамгийн их цагаа зарцуулдаг байг гэхээр бүх юм одоо доллараар хэмжигдэж арилжаалагдчих явж байгаа учраас долларын энэ мэдээ бол маш чухал. Бусад бүх металлууд commodity өөр юу байдгийг те арилжаалагдчих байгаа бүх зүйлүүд хамаарагддаг. За алтыг би алтан дээр нэг онцлох зүйл юу вэ гэхээр за мэдээж саяны мэдээнууд нөлөөлнө. За тэгэхээр тэрэн дээр дүнэлт юу хийх гээд байна вэ гэхээр доллар чангараад явхад бол алт унжидаг. Алт маань өөрөө уулын инфляцийг хэжилдэг бүтээгдэхүүн. За гэтэл нөгөө инфляц маш өндөр болоод байгаа чинь алт ягаад өсөхгүй байгаа юм бэ гэдэг нэг амар том асуулт гарч ирж байгаа. За тэгэхээр энийг бол түрүүн би хэлсэнтэй нөгөө Federal Reserve бол энэ ажлыг бол маш сайн хийсэн баха. Ер нь бол зах зээлийг шоконд оруулахгүй зүгээр нэг баг багаар амар жижиг жижигэр мессеж өгч явсаар байгаа. Яг одоогийн 12 сарын саяны сүүлийн шийдвэрүүдийг бол гаргаж ирж байна. Энийг бол ерөнхийдөө зах зээл уншчихсан, ер нь хүлээлтэнд орчихсон мэдээл бол байгаа гэсэн. За алт маань өөрөө бас ковидын үеэс хгуулаад ерөнхийдөө энэ хавас 10450 орчим гэдэг ханшнаас нэгэн хүчтэй дэшигээ явсан. За энэ хайуудыг хийсэн. За энийг бол энэ сэрэгэр ханшиг тодорхойлогдчихсэн. За мэдээж дэшигээ сэрэг бол сэтэл гарч ичээ буцаж орж ирэх шалгаад ингээд буцаа сэрийн дотор бол арилжаалагдчихээн. За мэдээж энэ сэрэний дотор бас за энэ хэний микээ тохороод шүү. За тэгэд сэрэн дотор маань бас үүссэн нэг яг төрөний долларын ханштай ярахад бол үндсэндээ нэг өөр юм. Энэ бус хөдөлгөөний correction хөдөлгөөн явж байгаа. За энэ correction хөдөлгөөнийг харах юм бол ерөнхийдөө надад бас нэлээд туу харагдаад байгаа. За мэдээж нэг долларын ханш яаж нөлөөлөх мэдээлэлтэйгээ холбоод үзэх юм бол энэ жилдээ бид алтыг бас уналттай байна гэж харж байгаа. За мэдээж нэг баг зэргийн өсөлтүүдийн таацууд руу ус тийм ус хөдөлгөөнүүд бол гарч ирэн доотлын шал бол энэ чи байна. За ингээд харж байгаа тай шал Азиас солигдчихсэн энийг хичнээн их шалгаж байгаа бол 9680 гэдэг ханшиг бол нэлийн олон урч өсөлтийнхээ дараанаас бол шалгасан. За энийг бол ахиж орж ирж байгаа. Өөрөөр дэлгэцээ шигэрлээд өгөх боломж байхгүй. За юу яж байгаа шүү? YouTube дээр давхар юу явж байгаа? Энэ дээр юусоо дэлгэцээ шигэрлэхдэггүй YouTube-ийн линк рүү ороод хараарай. Оо за баярлалаа ойлголоо. За. За окей. Тэгэхээр за үргэлжлүүлээ. За тэгэхээр ерөнхийдөө бүх химиг би нөгөө долларынхоо мэдээлэлтэй доллар индекстэйгээ холбож ойлгож байгаа учраас алтыг бол за яг баг зэргийн нэг иймэрхүү өсөлт байж болно. Хуцаад нэг 1900, 1800 хэд мэдэн энэ ханшуудыг бол шалгаж болно. Гэхдээ ерөнхий чиг хандлага бол энэ доошоо ямарсан уналт бол байгаа. Бүр цаашлаад би алтыг энэ сэрийг доошоо сэтлээд нэг иймэрхүү хөдөлгөөн бүр орж ирэх бүрэн боломжтой гэж харж байна. Бүрэн боломжтой. Оны сүлийн хагас ер нь бол алтны өөрөө сезон нь өөрөө 100-ны үлрэлт ундаг ягаад гэхээр алт маань өөрөө нэг 100 мөш хөлбөрлөгддөг за тэнгуүтэд ер нь 8-9 сард нэг их борлуулалтууд явагддаг
байдаг гэж би ойлгодог. Тэгээд 9 сараас ахгуулаад буцаад пик ап хийлдэг үйлрэс байдаг. За тэрнээс гадна эн чи юу гэдэгцэн байна вэ? За Азийн цагаан сар буюу за бидний хувьд бол нөгөө lunar year буюу одоо нөгөө юулаа малчны календарьар явдаг цагаан сар гэдэг баяр бол болдог. За энэ мэдээж нөгөө Аз даяар Солонгос хятад тэмдэглэдэг тийм. Ингээд Азийн хэд хэдэн орнууд яадаг. За тэгэхээр нөгөө энтгэг гэдэг. За тэгэхээр энэ үйлдэлээр юу болдог вэ гэхээр алтман өөрөө гоёл чимэглэлийн хэрэглээнд маш их өндөр хэрэглээтэй байдаг бүтээгдэхүүн. За тэгэнгүүт цагаан сарын үеэр хятад болон энтгэг гэдэг одоо бараг дэлхийн хүн амын тэгээд энэ хоёр чинь нийлээд 2.5 тэрбум болсон байгаас тэ. Тэр хүн амын бараг 20 хэдэн хувь нэлийн majority гэж хэлж болох учраас ийм хүн амын мөс цагаан сараа тэмдэглээд энэ үйлрлүүдээр алтыг маш ихээр худалдаж авдаг. Яг тэр алтан эдлэл хийж хүүхдүүдтэй бэлэглэх, бибиндээ бэлэгсэлтэнд бэлэглэх алтан эдлэлүүд маш ихээр хийгддэг. Энэ түүхүүдэд маш ихээр худалдаж авдаг учраас энэ үед бол алтны ханш ерөнхий дундаж сүүлийн 20 хэдэн жилийн хавж үзэх юм бол өсөлттэй байдаг. За тэгэхээр магадгүй богино хугацааны цагаан сар болтлох нэг иймэрхүү өсөлт гарч ирэхийг үгүйсэхгүй юм. За тэгээ мэдээж нөгөө 3 сар энэ үед бол за ингээд цаг хугацааг ингээ харах юм бол 3 сарын үеэр нөгөө нэг фэдийн хугацаа мухцаад нөө шидр мэдрүүд нь гарч ирээд ингэсгээд ер нь энэ хавас буцаагаад дотлыг шал хүртэл сонох боломжтой. За тэгээ эхний элчинд бол тийм. За тэгээд цаашлаад үнэхээр фэд мөнгөө татаад явчих юм бол магадгүй энэ сэрэний налуу гэвтлээд доошогоо дараагийн энэ ер нь өмнө нь эсэргүүцэл авч исэн ковидын өмнөх үед зүгээр энгийн үед ханшихан явж исэн тэр үйлдэлээ унах боломжтой. За тэр бүсийг бол би эхний элчинд бол 1540 гэж харж байгаа. За энэ маань өөрөө ингээ харах юм бол өмнө 2009 онд all time хийж исэн хийсний дараа ренжи хөдөлгөөний бас шалтаа ингээд тогтсож байгаа. Энэ бол бас дараагийн маш чухал зүйлс байгаа гэж харж байгаа. Энэ дээр бол шалтаас танаар бол анзарч байгаа хэрэгтэй. Буцаад эн чи ирж эсэргүүцчихэд сэтлээд ингээд нөгөө ковидын энэ галц хөдөлгөөн бол нөгөө ковидын үеийн хөдөлгөөн байгаад байгаа. За ингээд харах юм бол тий 20 оны 3 сарын 11 яг энэ үеэр маш огцсон өсөд унаад буцаад өсөд ингээд явчихсан юм шиг байна. За тэгэхээр ерөн нь бол металлуудын юм дээр гээд энэ саруудад энэ жилүүдэд ерөнхийдөө нэг иймэрхүү уналтын хөдөлгөөн үргэлжлүүлээд иймэрхүү байдлаар унж орж ирэх магадлалтай байна шүү гэдгийг хэлэх гэсэн. За би тэр би өөрөө бол яг тиймэрхүү байдлаар бол харж байна. За энэ маань өөрөө цаашлаад хідүүлээ нөгөө патернараа олж харах юм бол юу гэлэрхийлээд нөгөө импульс production хөдөлгөөн маань дээдлчин гарчлаа. Сайн микүүдийг хаагаад өчтөх үү? Микүүдийг хадталтын ганцхан минутын төсвөрлөгөө авчих. Ямар вэ? Тэгэхээр давхар шийдэх. За манайха юу шүү? За ахад тэлхий сүлд орж ирсэн хүмүүс байвал юун дээр Discord дээр дэлгэц шилжлэхдэггүй байгаа. YouTube channel дээр давхар live видео явж байгаа учраас шууд тийшээ ороод үзэх боломжтой шүү. За эн чи ширэлцэх нөө quality багасчдаг. Тэгээд хүмүүс юм бас нөгөө юугаа хаагагүй болмас давхар нөгөө цуратич дуу мөн орж ирээд байгаа учраас шууд YouTube дээр бичигдээд явж байгаа шүү. За тийшээ ороод үзэрэй. Линк чөлөөт чаднад. Ахаад сая ширэлцэжлээ тийшээ дараад шууд үзчихэрэй. За. За окей. За тэгэхээр иймэрхүү фундаментал ойлголтуудыг зүгээр тэгж анализ хийгээд алтыг бол нэг иймэрхүү байдлын уналттай байх болоо гэсэн
бодлол байна. За энэ маань өөрөө техник шинжилгээнийхээ ойлголтоор импульс correction, энэ correction маань ахиж доошогоо нэг хөдөлгөөн орж ирээд магадгүй энэ нь өөрөө юм том паттерн болж хураад за тэгээд магадгүй 22 оны төгсгөлийн үеэс голоод буцаад тийшээ гарч ирэх боломжтой. За тэг мэдээч эн чи ер нь бол алт нэг хөдөлгөөн авчгаараа ер нь бол 2-3 жил бас амар хадгалдаг. Тийм байгаад байгаа шүү дээ. За ер нь 2009 оны all time high хийсний дараа ер нь хөдөлгөөнийг анзаарах юм бол бас нэг иймэрхүү хаяа хийчээд эн чинь рэнжилж хагаад бүр ингээ унаа явчихсан. За унсан уналт нь нэлээд урт хугацаа сая ер нь бол энэ ковидын үеэр л ер нь хідөө 2020 оны. За энэ шүү дээ. За энэ хавас л юм байна шүү дээ. Нэг ингээд ерөөхдөө өсөө явчихсан чиг нь ягаад ч юм ковид гэдэг зүйл гарч ирэх юм бол бас ингэж цаашаага тренд энэ чинээс үүссэн өсөлтийн трендийг улам өргөжлүүлээд аваад явчихсан. Тэгэхээр юм бас магадгүй сонин заримдаа би бол гайхдаг техник шинжилгээ ягаад ингэж ажиллаад байсан бол за мэдээч н хажуугар нь цаар нарахаар ямар нэг учир шалтгаантай фундаментал мэдээнууд байж идэг. Гэхдээ энэ хоёр ямар нэгэн сонин учир үйлдэл холбоотой техник шинжилгээ нэг юм дээр ирэл тренд өөрчлөгдөх бэрэнгүүд ямар нэгэн тим сонин мэдээнууд гарч ирж явчихдаг. Тэгээд энийг бол мэдээж би бол хинч тайлбарлаж чадахгүй байна. За ямар ч гэсэн техник шинжилгээ фундаментал мэдээнүүдээр бол нэг иймэрхүү анализанд хүрч байна. За тэгэхээр хэрвээ алт малтан дээр ямар нэгэн байдлаар лонг арилжаа гэж бол бас болгоомжтой андаараа өөрсдийнхөө судалгааг бас давхар хийгээрэй те. Миний үгээр болж бас шийдвэр гаргаа. За тэгэхээр хойрын хугацаанд бол нэг ихний 3 сар хүртэл магадгүй нөхсөлтийн за энэ дотор ярилцаалагдчихж байгаа яг энэ хэм маяг бол үргэлжилж чагаад буцаагаад ерөнхийдөө нөхсөлтийн оны 3 сараас хойлоо 5 сараас хойлоо эхлээд ч юм уу ер нь нэлээд томхон уналт бол шок нэмэлт бол орж ирэх магадлалтай шүү гэж бодож байна. За за үргэлжлүүлээд Америкийн топ 500 компани индекс. За энэ сэрийг өмнөх вебинар дээр ярьж хагаад нэг юм хүн сэрийг байжлах юм байна гэж цугтаа байгуулж байна сэрэ. За үндсэндээ яг энэ сэрийн дагуу бас нэгэн хамгийн байж болох баригдж байгаа сэрэ бол энэ байгаад байгаа. Хашийн дээдлийн бүсүүдийг бол сэрийн дээдлийн бүсүүд аягүй хайтаан барьсан. Голын MCS билайн усуд ингээ барьсан. За ерөнхийдөө ковидын уналтаас хойш нэг сайхан засвар авч аваад ерөнхийдөө тэрнээс хойш 110% өссөн байлаа. Харагдаа. Энэ бол ковидын уналт 35% өнчаад буцаад за харъя. Оо бараг 120 орчим хувьс өсөд байгаа юм байна. За яг энэ асуудал дээр эргээд ярихад за ер нь дийлийн хүмүүс бол энэ бол нэгэн бабл орчихсон, нэгэн хөсрөл орчихсон хэзээ хэзээг унахад бэлэн байгаа гэсэн асуудалдык бол оны өмнө нэгэн томохон бас аналитикуд бас ярьж исэн томоос идэв болоод байгаа. Ер нь техник шинжилгээ хийдэг хүмүүс ч гэсэн удаан арилжаа хийсэн хүмүүс ер нь хэд энэ яг нэг томохон уналт орж ирэхэд бэлэн болчиход байгаа гэдгийг бол ойлгоод ер нь одоо тийм нэгэн хүлээцтэй байгаа гэх юм уу тийм нэг том уналт явчих байх болов уу гэсэн. За тэгэхээр тэр маань өөрөө энэ жилийн энэ бас федерал банкны хийх гэж байгаа энэ үйл ажиллагаа маш томор нөлөөлөх болов уу гэж би харж байгаа. За өчигдөр бол мэдээж өчигдөр өчигдрийн 7 оног эхлээд бас яг энэ хай асуул нэлийн хүчтэй уналт бол орж ирлээ. За энэ маань энэ чи өөрөө анзаарах юм бол бас нэг юм хүрэнжийн хөдөлгөөн хийгээд явж ирсэн. Зүйл маань ингээ ороод ирсэн. За ямарсан энэ бол сэрэний ха доотлын сэрэний дотор бол тамглаад болоод байгаа сэрэний дотор бол арилжаалагдж байна. Эшигээ орж ирж байна. Одоохондоо бол буцаад сая өчтөр бол буцаад нэлээд сайн татсан байна. Өнөөдөр 11 цагаас German Powell testimony хийх юм байлээ. Тэр мэдээ бас юу гэж өндөг нөө тэ зах зээлд ямар мессеж өгөх нь вэ? За тэр нэг баланс шитэг багасгах мэдээлэл ер нь зах зээл бас яаж хүлээж авах нь вэ гэдэг зүйлүүд үргэлжлүүлээд энэ 7 өнөрт харагдах байх. Одоохондоо юу юугүй унах шинж тэмдэг бол харахан гарч ирээгүй байх. За мэдээж өвчтөе сэтгэлд орж ирэх доовыг бол энэ 10:40. За юу очиж авах гээд байгаа юм бэ?
Одоо Мика яриад байгаа юмстай шууд ярьчтай юм уу? За тэгэхээр маш чухал дов нь бол эвдэх ёстой дов бол энэ чи байгаад байгаа гэж харчин. За энэ довыг мэдээж эвдэж орж ирчээ чи энэ чи магадгүй засварын богино хугацааны засварын хөдөлгөөн орж ирэх боломжтой. Энэ мань өөрөө арга хамтлаг юмрхүү байдлаар орж ирэх магадлалтай. За тэгээд тэр уналт нь өөрөө нөгөө бидний нөгөө хүлээгээд байгаа уналт болж таарах гэх юм уу. Тэг иймэрхүү хөдөлгөөн бол би бас харж байна. Ер нь Alt Index юу нөтер ерөнхийдөө долларынхоо индексийн мэдээнээс хамаарат ерөнхий авч байгаа мессеж бол яг нэг учраас нэг юм уналт орж ирэх магадлалтай. За тэгээд нэг юм нэг сануулж хэлэхэд Америкийн яг энэ топ 500 энэ технологийн 100 компаниудын индексүүд бол за энэ Nasdaq 100 буюу технологийн топ 100 компани индекстэй. Тэгээд бас нэг юм хөө байдлаар бас томилгодод явчихсан. Юу вэ гэхээр маш хурдан сэргэлдэг авт. За ер нь жоохон week chart тавьж байгаа тул жоохон түүх харж үзье. А энэ нэгэн хувц түүхтэй байхгүй багтаа. Би өөрөмн дээр очсон шүү дээ. За ямар ч хэлсэн уналт усл энэ бол нэг пандемикийн уналт. Ер нь уналтаас ерөнхийдөө өөрөө сүлийн би бол нэг 2000 хүртэл нэг chart харсан юм да. Ачиж юу. За өмнөх түүхэндээ ч гэсэн ерөнхийсө тийм бил. Маш хурдан унаад буцаад мангар хурдан ингэж сэргээд ороод ирдэг. Тэгэхээр энэ жил бид нарт бас нэг юм opportunity буюу боломж гарч ирэх гэдэг нь юу вэ гэхээр за хувьцаанд хөрөнгө оруулах сонирхолтой хүмүүс энэ жил маш томоохон боломж орж ирэх магадлалтай. За тэр нь юу вэ гэхээр яг энэ үйл ажиллагаанаас болоод индекс маш хүчтэй доошогоо унах магадлал өндөртэй. За тэр нь эргээд маш хурдан ингээд сэргээ явчихдаг. Ерөөсөө тэмэл үзүүлэлттэй индекс байгаад байна. Тэгэхээр магадгүй энийг бас ухаалагаар ашиглаж болох. За энэ хэд өндөр болцсон байгаа ханшин дээр авч ахаар энэ жилийн тэр уналтыг магадгүй тэр унаж болох уналтыг харж агаад уналт хэрвээ гарах юм бол хямдхан ханшин дээр удаан хугацаанд хөрөнгө оруулалт хийх тийм боломж үүсэх тийм зүйл анзаарэгдэж байгаа шүү. Тэрийг бас бүгдээрээ бас нэг тэмдэглээд анхааралтай автсан зүйтэй баха гэж бодож байна. За Nasdaq бас ер нь ялгаагүй те. Ер нь энэ хоёр бол мөр толгой гэдэг шиг ерөнхийдөө адилхан хөдөлгөөнтэй байдаг өсөлт бол маш хүчтэй явж байгаа. За Nasdaq дээр нэг уналт бол маш хурдан явж байгаа. Буцаар шууд өсчихдээ. Шууд мангар хурдан энэ чинь ингээд нэг зовоогоо л рейнжлэл ингээд бусад юмнууд шиг ингээд ээдэх. Тэрсэн уналаа бол тодорхой хэмжээний уналт хийлээ бол буцаар өсчихдээ нэг тиймэрхүү сонирхолтой онцлогтой бүтээгдэхүүн байгаа та. Тэгэхээр энийг бас анзаарах хэрэгтэй гэж баяасаа байл. Зас тоор тэрэггүй аа маа. За ойл. Газрын тос. За газрын тосон дээр бид нар пандемикас өмнө 2020 онд түүхэнд анх удаа фьючерсийн зах зээл дээр ямар нэг зүйл хийн ханш 0 бүр хасах утгаруугаар орж болд юм байна гэдгийг харж бас түүхэн тийм үйл явдал их бол харж өнгөрсөн. За ойлын ханшиг бол бас нэлийн accurate өнгөрсөн жилийн хугацаанд бол нэлийн accurate таамаглаад явж исэн гэж би өөрөө бодод байгаа. За яагаад вэ гэхээр за мэдээж энэчнээс өсөлтүүдийг явж байгаад за энэ ханш 63 гэдэг ханш руу хөрхийг таамагласан. За энийг сэтлээ дэшегөө явж байгаа бол үндсэндээ энэ 80 хит гэдэг ханш руу явахыг таамаглаж байна. За миний ер нь өнгөрсөн жилийн таргет бол дэшегээ 100 barrel доллар 97800 гэдэг ханш руу ер нь очих баха ирээдүйд гэсэн тийм таамагтай байгаа даа. Тэр таамаг бол энэ жил бас үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр за мэдээж за энд байсан нэлен олон текстийг аваа явцсан тий ковидос шалтгаалсан юу лээ дандаа ерөнхийдөө эрэлт нийлүүлэлтээс шалтгаалсан уналтууд орж ирж исэн байт юм байлээ. За тэгээ мэдээж өсөлтүүд хит их нийлүүлэлт гэдэг ч юм уу нэг тиймэрхүү учир шалтгаанууд
бол ер нь ойл төр эрэлт нийлүүлэлтийн асуудал байгаад байгаа тийм. За энэ OPEC гэдэг газрын төсөв үйлдвэрлэдэг орнуудын organization байгаа. За тэрэн дундаас хамгийн хямдхан өртгөр бүтээдэг араб бол ерөнхийдөө dominance энэ зах зээлийн энэ бүтээгдэхүүний хашиг одоо тодорхойлоход нэлээд томоохон нөлөө үзүүлдэг улс орн байгаад байгаа. Нөгөө арабын шахууд маань хамгийн бага зардалар зүгээр санхуулаад хэлэхэд арабууд ер нь нэг баррел газрын тосыг 5-6 долларын зардал гаргаж бүтээдэг бол Америк, Англи ч юм уу Америк бусад нь болохоор 34-35 долларын зардал гаргаж ич одоо энэ газрын тосыг бий болгож гаргаж ирдэм байлээ олборлдог гэсэн үг. За тэгэхээр 30-70 долларын доошоо арилжаалагдах юм бол тухайн орнууд ерөөс ямар ч ашиггүй арилжаалагддаг. За тэрнээс дэшегээ байж ашигтай арилжаалагддаг нэг юм тоо статистик үзүүлэлттэй юм байлээ. Тэр мэдээч нөгөө энэний үнийг тогтооход бас нэгэн одоо даамардаг гэх юм уу те энэ шийдвэрүүдэд нийлүүлэлтээ ихсгэх багасгах гэдэг шийдвэрүүдийг гаргахад бол арабын шахад бол бас нэгэн даам суулчихсан гэж ойлгож болохоор байт юм байна лээ. За тэгээд ойлыг бол бас би ягаад ирээдүйн юм ер нь дараагийн 5-10 жил нэгэн өсөлттэй гэж хараад байгаа байх гэхээр 2000 би нэг нэгэн вебинар болгон дээр хэлжсэн ахаар нэг давтад хэлчихье. 2025 он гэхэд томоохон хөгжлөлтэй орнуудын нийслэл хотод Шанхай ч юм уу, Парис ч юм уу эдгээр орнуудын томоохон энэ нийслэл хотуудад одоо газ буюу петрол одоо бензинээр явдаг машинуудыг явуулахгүй. Full цахилгаан машин явуулж эхэлнэ. Энэ нь өөрөө нөгөө нэг байгалийн хамгаалсан нөгөө утаанаас утааны эсрэг авч байгаа арга хэмжээ болж байгаа. За сүүлийн үед бол яг энэ эдгээр асуудлууд нэлээд их хүнд өгч байгаа та бид бол мэдж байгаа бах одоо томоохон хөгжилт орнол бол бүр нүүрсний цахилгаан станцуудыг бол ахиж хөрөнгө оруулалт хийж энэ тэнд барихаас татгалзаж эхэлж байгаа гэдэг ч юм уу. Энэ утааны дэлхийн талаарлын асуудлууд нэлээд хурцтмал одоо хөндөгдөж эхэлж байна. Эхлээд ер нь бол бараг декед явчлаа, 10 хэдэн жил явчлаа. Одоо ингээд бидний амьдрал ч гэсэн амир ер нь ойлгомжтой харагдаж эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол бид хүүхэд байхад бол маш хүүтэн уулаад байсан бол одоо харцсангүй өвөл бол энэ жил дамаа бүр амар дулаахан байна те. За энэ дулаахантай холбоотой за энэ нөгөө natural gas гэдэг бүтээсийн яг энэ дараа ярина. Аа тэгэхээр томоохон одоо юу гэх юм хөгжилтэй болчихсон орнууд эхний ээлжинд нийслэл хоттой цахилгаан машин явуулж эхэлж байгаа юм бол ирээдүйд ерөнхийдөө хүн төрөлхтний цахилгаан машин гэдэг 900 руу шилжиж эхэлж байна. За тийм учраас одоо энэ богинохон үлдсэн байгаа. За магадгүй эн чинь баг 5 жилийн дараа байхгүй бол чинь гэсэн үг биш л дээ. Эн чинь бас өөр хэрэглээтэй байгаа юм чинь. Тэгэхээр магадгүй дараагийн 20-30 жил энэ дараа нь 50 орж ирж байгаа хүмүүсийг бүгдийн мекен хаа гэмэх юм. Ер нь дараагийн 20-30 жил 15-аас 20 жил магадгүй тэр яг ямар хугацаа зарцуулахыг юу хэлж мэдэхгүй а гэхдээ маш ойрын хугацаанд бидний үзэж болохоор тийм хугацаанд энэ нэг гоо цахилгаан машин 900 руу орох гэж байгаа хөндрөлхтөн. Энийн эхлэл тавигдаад явцсан байна. Тэгэхээр энэ одоо 20 жил гэдэг бол эдгээр нөгөө газрын тос үйлдвэрлэдэг орнуудад богино хугацаа үлдчихэж байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь 20 30 жилтэй, even 50 жил байсан ч гэсэн. Reserve нь бол их байгаад байдаг. Тэр нь магадгүй тэ 100 хэдэн жил, 200 жил ашиглах газрын одоо reserve байгаад байгаа боловчиг. Магадгүй 50 жилийн дараа бид нэр ингээд цахилгаан машин 900 руу орчвол яах вэ? Энэ чинь нөгөө хэрэглэгдэхүүн тэ эрэлтэн байхгүй болчих учраас энэ үлдчихэж байгаа богино хугацаанд бол газрын тос үйлдвэрлэж байгаа орнуудын хувьд бол энийг маш үнэтэй зарах энэ хугацаанд үнтэй зарж ин ашгийг хийж авах сонирхолтой байх болов гэсэн сэтгэлдээс ер нь бол дараагийн хэдэн жил бид нар маш үнтэй бензин хэрэглэх болов гэсэн миний таамаг зур лог өөрөө зүгээр хож авсан юм таамаг байгаа. Тэгэхээр ер нь энэ жил 100 хэдэн доллар ингээд цаашаа ер нь ингээд 160 хэд ч дүүхэндээ хэд хүрсэн байдаг лээ. Энэ 150 хүрсэн байдаг юм. Энэ хайш бол ингээд дээшгээл тэмүүлэлтэд явах аха нэг тийм нэг тийм үнэлттэй бол байхгүй бах мөнхийн юм дэше тэмүүлттэй явах уу гэсэн таамаг байгаа. За тэгэхээр энэ жил бол би ойлыг бол эх
5 жил 10 жил мөнхийн дэшегэл там гарган дэшегэл явах. За мэдээж техник шинжилгээг харах юм бол 63 гэдэг ашиг одоо өвдөж байж доошогоо тодорхой хэмжээний уналт орж ирэх. Зурган зарагдсан. За тэр болтол бол за саяны уналт бол энэ довыг харахан өвдээгүй. За бараг шалгасан гэх юм уу те. Наг ур нь эргэсэн байна. Энэ үргэлжлэх ингээд ишгүй явах. Чиг амтлахтай байгаа гэж бодож байна. За окей. За ойл. За natural gas буюу байгалийн хий. Байгалийн хий дийлэнх одоо пар ашиглатгүй дулааны орнуудад өөрөө дулааны цэглэн станц маш ихээр ашигладаг. За мэдээж хоол хүнсээ хэрэглэхдээ бид нар электрон ашигладаг бол дулааны орнууд бол энэ газ гэдэг байгалийн хий гэдэг юм бол бас шатаж өөрөө хоол хүнсийг одоо хаус хоолд те билетний орнд ашиглаж энэ бүтээгдэхүүнүүдийг ашигладаг. Тэгээд энэ маань өөрөө За тэгээд энэ ханшийг нэлээд дээр өссөн явж байхад өнгөрсөн жилүүдэд вебинар одоо хийгээ. Ингээ өсөө явж байхад нэжсэн. За ер нь бол 11 сараас ахгуулад нэг арилжааны ямархуу боломж гарч ирэх бол за энэ маань өөрөө бас эрэлт нийлүүлэлтээс гадна дэлхийн одоо дулаан яг тэдгээр нөгөө нэг дулаан орнуудын өвөл хэр дулаан өвлжих вэ гэдгээс шалтгаалж бас хайшин дэшээ дош өсдөг ийм бүтээгдэхүүн байгаад байна. За тэгээ яг энэ үед бол 9 сар 10 сар гарч исэн. За ерөнхийдөө дэлхийн Америкийн хаанаас хаанахаас илээд ямар ч гэсэн нөгөө цаг агаарын урдсан тамгалсан мэдээгээр үндсэндээ энэ үйл бол бусад өвлүүдийг бодох юм бол дэлхийн дундаж одоо өмнөх жилүүдийн дундаж өвлөс маш дулаахан жил болох юм байна гэсэн прогноз гарснаас гарсан мэдээллээс болоод за байгалийн хийний бүтээгдэхүүн бол 6.3 хэмжээсэн метр кубээр ярддаг баха хэмжигдэхүүн бүтээгдэхүүн маань буцаад бүр яг өсөж орж ирсэн 100 байсан ханшийнхаа бүс рүү ингээд ороод ирчихсэн. За мэдээж энэ ханшиг бол иймэрхүү сэрэгээр тохоо үед бол тодорхойлж байсан. За энийг унж орж ирснээр дараа за энэ чинь ренжинг мэдээж энэ нэг том засварын хөдөлгөөн ба импульс хөдөлгөөн явцсан юм чинь засварын хөдөлгөөн орж ирж байгаа. Үргэлжлээд юм гэдэг. Байгалийн хий гэдэг үгтэйх юм бол шин одоо энэ 100 мөн болох гэж байна. Үйл дуусах хугацаа өгч ийн гэдэг утгаараа ингээд дахиад үргэлжлээд унаа гэсэн юм тамги гаргаж ирсэн. Энэ тамг бол яг хивэр байгаа энэ чинь нэг засварын хөдөлгөөн явах байх гэсэн. Яг тэр маань бол 12 сар шүүд. Яг орж ирсэн юм байна 12 сар. Миний сүлийн юм надаар баг 12 сар их юм тасмаха тий. За за юм байна энэ дэр өндөр болох үү. За хятадын за хятадын одоогийн эдийн засгийн топ компаниудыг ярихгүй байхын аргагүй болчиход байгаа сүүлийн үед. За ягаад гэвэл за нөгөө нэг томоохон үйл хөдлөх хөрөнгө болон хөрөнгө оруулалтын нөгөө Evergrande гэдэг компани бол дефолт засныг би 10 сард вебинар зоочлох. 10 сард вебинар ярьжсэн. За энэ компани асуудал бол яг ерөөсөө тэнд дөрөвтэй шийдэгдэхгүй байх шиг байна. Би тийм өөрөөч дөрөвтэй мэдээлэл бас аваагүй байна. Таны энэ дэлгэцч хийх цагаан болохоор YouTube дээр үзэж байгаад айгүй зүг харагдчихлиг харагдах тийм. А тийм үү. Оо за тэгэд хэлэхгүй. Би нэг яч за нэг иймэрхүү олгочихвол яаж вэ? Зөв хараа. Би YouTube-ээр үзээд байна. Тэ болох уу? За. Тэгэхээр томсд нь хэрэг юм бол би харин нэг оноо цагаан юу сонгонгуудаа орой болонгууд өөрөө ингээд автоматар жоохон саралд болгоод өдөр нь цагаанаар яваад байгаа. Бидгээд зэрчгэрэ марцсан цагаанаар авчихсаар. Одоо зүгээр байна уу? YouTube дээр үзэж байгаа юмс дараа нь бичгдээд үлдсэн чинь бас нэг хинч үзэж чадахгүй нэг гялас юм болчих юм шиг тэ. Айгүй байна уу. За окей. За ер нь за том сэрэ бол нэг юм хөө байдалтай байгаа. За энийг би ерөнхийдөө энэ чинээс уналт орж ирэх сэрэний бодлын бүс орж ирчихэж энэ уналтын хөдөлгөөн магадгүй дуусгар болох. За тэр болтол бол нэлен болоогүй ахад ер нь уналт байгаа гэдгийг бол
тамглаад дүлдэтсэн байгаа тэр тамг бол хэвээр байна. Хиттийн зах зээл үгүй амийн одоо коммунист барын маань коммунист нам маань ерөнхийдөө мэдж байгаа те оноос өмнө бараг жилийн өмнөх хугацаанаас ахгуулад Алибаба болон Tencent одоо тэр DDMT ер нь Америкийн биржүүд дээр листлэгдсэн компаниудыг ерөнхийдөө нэлийн өндөр шалгуураар за тэгээд дотооддоо нэлийн монополчлчихсан компаниудыг бас регулейшн тавиад регулейшнийн чанга хатуу болгоод за дан ганцаараа баччихгүй те хэдүүлээ өөр бусад хүмүүс бас боломж олгоно ганцаараа дангаараа монополчлахгүй бүгдээрээ бас бусад боломж олгоё гэсэн иймэрхүү мессежээр ер нь бодлогыг барьж явах удаа дараа анхаарулсан. За энэс үүдэлтэйгээр Alibaba компани 2.5 6 байлуудаа тэр бом доллараар бас 2021 онд торгуулад авсан байгаа. Тэрнээс хойш Jack Ma ерөөсөө олны нүдэнд харагдхаа болчихсон. Милийн улсдаа шалгуулж байгаа милийн юм одоо шалгалт пен систем бол милийн өндөр ажиллаж байгаа. За энэ Xi Jinping-ийн өөрийн яриагаар бол 2022 онд эдгээр шалгалтууд дан ганц томхон компаниуд гэлтгүү бас дундаж одоо тэр корпорациуд нөлөөлөд үйлчлээд ингээд шалгалт ороод тэгээд үргэлжлээ явна гэсэн мессежүүдийг өгөөд байгаа. Тэгэхээр одоохондоо бол би өнөө юм хэлжсэн хиттийн компаниудад одоохондоо хөрөнгө оруулахад хамгийн тохиромжгүй үе гарч ирсэн байх. Энийг бол жоохон хүлээцтэй харах хэрэгтэй. За мэдээж тухайн үеийн уналтыг бол энэ чаналаар таамаглаж уналт орж ирж байгааг бол дарж чадсан уналт орж ирсэн. За энэ маань өөрөө эн чи бас Петернус дахиад импо судалгаа энэ маань өөрөө ахаад томоохон Петернус дахиад энэ уналт би ер нь бол уналтыг ахаад үргэлжлүүлээд энэ хөтлийн жилдээ ингээд унаад явах болов гэсэн таамагтай хэвээр байгаа. За энэ бол Петерн үргэлжлээ явж гээ. За энийг бол яг хуу нэг юмрхүү манай энэсээ санаж авах хэрэгтэй одоо. За нэг юм хүрэнжийн хөдөлгөөн үндэснээ олсон хөдөлгөөн явж байгаа. Ингээд стрэ гарцсан. За энэ бол ингээд буцаад ороод ирнэ гэсэн юмрхүү тамгийн сүлд гаргаад үлдээсэн байсан. За энэ маань өөрөө ингээд бидний хардгаар бол ингээд батарины шинж хэлбэр чанартай болоод ирсэн. За энийг бол үйлчлээд унаа гэсэн хандлага хийвэрээ байна. За тэгэхээр хиттийн компаниудад за Дамазоо захиалган нөгөө Evergrande гэт дефолт зарлчаад байгаа, дампуурал зарлчаад байгаа компани чинь өөрөө хятадын цахилгаан машины салбарт бас нэлээд томхон хөрөнгө оруулчихсан компани юм байлээ шүү, корпорац юм байлээ шүү. Тэгэхээр бас нөгөө хэрвээ хятадын цахилгаан машин үйлдвэрлэдэг компаниудад хөвцөнд хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол энэ хаанаас хөрөнгө оруулалттай компани вэ гэдэг нь бас давхар судлаад үзэх нь зүйтэй. Хэрвээ энэ чинь сонголттай тэгээ хөрөнгө оруулалт татсан байх юм бол бас хэсэгтээ явахгүй бас нэг тийм асуудалтай байх واخ шүү. За эдгээр компаниудын нэрс бол бидэрт байгаа шүү дээ. XBVG юу гэлээд нэлээд байгаа. За окей. За гэлс хэрэгтэй. За паунд доллар индексийг ярилтгүй үздэй те. За паунди индекс байгаа юм байна. За энийг би юу гэж харж байгаа вэ гэхээр импульс correction. За энэ бас буцаад импульс хөдөлгөөн явах боломжтой. За мэдээж тэрийг бага цагийнхаа юугаар тодорхойлно. Энэ чи lower low, энэ сүлд lower low үүссэн байхад бид өрөндөө шинжилгээ оруулж ирсэн. За энэ ахад lower low үүсгэсэн. Энэ чи унаж явж байгаа сирений дээдлийн таац дээр яг одоо ирээ шалгаж байгаа. За мэдээж энийг сэтэрсэн цагт буцаагаад дэш long ярилцаанд орох боломжтой. За бусдаар бол эрт тасгаарлна яг зүгээр юм. А. Төгсөн бай. Цаана ярьжсэн баг та. За иймэрхүү техник шинжилгээ төшүү толбсон. За энэ шинжилгээ бол угаасаа нөгөө өрөнд мөн байж байгаа учраас нэх яагаад явах те зөвхөн бид. За бид тийсий. За бид тийсийг яриад тэгээд дуусгая дөө тийм ээ. Анта тэгэхээр нөгөө л эргээд нөгөө долларынхоо мэдээлэлтэй холбоотой. За энэ зургийг бол би нөгөө өрөндөө бол тавьсан байгаа шүү дээ. Хэрвээ та нар харсан бол за эдгээрээ гэдэг болчих.
криптокоренси дээр би бас ерөнхийдөө яг адилхан бодолтой байгаа. Хэрвээ крипто за хэрвээ та яд санаж байгаа бол биткойн ни саяны энэ all time хийч өндөр болгодог ер нь хан шиг хөдлөгдөг гол том шалтгаан бол ерөөсөө ковид байсан. За энэний өмнөх түүхтэй зураг байна хараад. За ковидос өмнө хаана явж ирснийг хэдүүлээ эргээд нэг хар азсан чи тэ. 2020 оны 3 сарын 11-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үндсэндээ ковидыг пандемик өвчин байна гэж зарлаад явсан. За тэрнээс өмнө бол уналт орж ирээд явж исэн нэг одоо 20 оны он гараад уналт орж ирж явж байгаа. За тэр дараалснаас хойш ирүүлсэл өсөлт орж ирээл тэрнээс хойш ингээд вирус гээд удаа явчихсан. За энэ өмнөх 2017 оны all time хийж исэн. Сэг яг энэ ерөөсө триггер нь болсон байх гэж би бодож байгаа. Ингээд явж байгаад ингээд ерөөсө 20 оны эхний хагасаа сүүлийн хагас хүртэл бол энэ өсөлт орж ирсэн. Ой. Энэ ойролцоогоор хэдэн үеийн өсөлт юм? За 64% өсөлт орж ирээд. За тэгээ 2020 оны төгсгөл за ингээ үргэлжлүүлээд ерөөсө нэг амирчин пандемик юм уу болоод ингээд дэлхийн нийтээрээ явсаар байгаад 21 оны тэгэл бас энэ хөдөлгөөний ерөөс төр чигт нь үргэлжлүүлээд аваа явцсан. Тэгэхээр энэ бас нэг ийм учир шалтгаанаас болж өссөн. За хэрвээ энэ өвчин бас намжаад явах юм бол бас эргээд яахыг үгүйсэхгүй. Аа гэхдээ би зүгээр өмнө нь яг за өмнө нь явжсэн хавшил бүр 60,000 доллар хавцаа явжсэн байш шүү. Тэгэхээр тэрийг бас эргээд нэг бодож үзэх хэрэгтэй. За тэгэхээр би одоо юу гэж ярих вэ? Яг хэрэгцээд нас их болж. За одоо ханш маань ингэж өсөж явчаад миний бодлоор ханш бол ингээд докторчод авсан. Яагаад докторчод авсан бэ гэж хараад байна вэ? За ерөнхийдөө энэ ханшууд дээр ирэхээр нийлүүлэлт орж ирээд ханшиг бол хамааж байна. За окей, энэ бол хангалттай өндөр хүчлээ. Хүмүүс дороос авсан хүмүүс л кэш аут хийгээд энэ чинээс зараад гарч ийна гэсэн. За энэ бүс дээр за мэдээжтэй шиг хай хийсэн бол очиг буцаал яг энэ бүс рүү орж ирж байгаа гэдэг зураг. Энэ чинээс нийлүүлэлтүүд бас явж байна. За мэдээж цаанаа уналт болгох нэг өөр юм гэсэн фундаментал бас учир шалтгаантай бас мэдээж байгаа тийм. Энэ жижиг энэ дунд унж байгаа уналтууд за хамгийн сүүлийн уналт гэх юм бол одоо нөгөө Казахстаны болж байгаа улс төрийн асуудал тийм. Одоо л нөгөө л нэг бензинээ одоо өөрөө тийм үйлдвэрлэгч орон байж ич одоо нэгдэх 24 цаг удаа босоод ирсэн чинь нэг дахин тэр бол ханш өссөн байсан. Ард дэргэд дургуутсан. За зөвхөн тэр асуудал биш бас зөндөө өмнөх бугалсан асуудал байсан. Одоо юу гэдэг нь устрынхаа удирдлагын одоо тааламжгүй дургуу байсан ард дэргэд бол босоод нэгэн том хөдөлгөөнийг үүдэг бол хийж байгаа. За энэ ямар хамаатай юм бэ гэх юм бол Казахстан улс өөрөө биткойн буюу крипто валютыг фарм хийдэг фармаараа дэлхийд хоёрт ордог. Том жижигээр дэлхийд хоёрт ордог тийм бас байгаад байгаа. Маш том фарм одоо крипто фарм алдаг тийм фарматтай юм байл. Тэгэхээр энэ одоо энэ хөдөлгөөний үед интернетийн сүлжээг таслах, тог таслах гэдэг юм уу хөдөлгөө юмуд бол болсон заад магадгүй тэдгээр учир шалтгаанаас болоод энэ бас энэ уналтууд өнгөрсөн 7 оноос бас орж ирсэн болов уу гэж би бол бодож байна. А мэдээж энэ жижигхэн дондор байгаа уналт өсөлтүүд бол өөр юм гисэн шаарлагтай. За ерөнхийдөө биткойны би бас нэг яагаад хамаа намаагүй бүр буцаад 5-6,000 хүртэл ковид өмнөх хүртэл очихгүй гэж бодож байгаа вэ гэхээр 2017 оныг бодох юм бол крипто валютыг дэлхийн нийт тодорхой хэмжээний хувь нь хүлэн зөвшөөрч эхэлж байна. За нөгөө юу вэ? Нөгөө эс албадуур юу вэ? Тийм зарим нэг улсууд өөрийнхөө currency-г болчлоо. Зарим нэг том celebrity юм уу улс төрийн ажилчид энэ currency-гаар би одоо цалингийнхаа тодорхой хэмжээнийг одоо авахд бэлэн байна гэдэг ч юм уу. Ерөнхийдөө ямар нэгэн байдлаар нийгэмд зах зээлд одоо энэ retail арилжаачдад ерөнхийдөө энийг хэрэглэж байгаа хэрэглэгийг оролдох гэж байгаа ийшээ шилжих гэж байгаа хүмүүсийн дунд ямар нэгэн байдлаар энэ хэрэглээ байж болно. Энэ хэрэглээг бид нэр би одоо юу гэдгийг одоо үгтэй хүлэн зөвшөөрч эхэлж байгаа яг тэр момент байгаа. Тийм ч учраас
биткойны ханш маань өөрөө мэдээж энэ хоёрын хооронд нэлээд том савлгаа байгаад байгаа боловч харьцангуй огцом дээшээгээ өсөж явхаа болоод үндсэндээ өөрийнхөө үн цэнийг олоод энэ тогтворчлтын байдал руу орж ирэх гэж байна удаа гэж харж байгаа. За крипто валютыг миний бодлоор бол хизээ хэрэглээнд хамгийн маш сайнаар нэвтрж орж ирэх үе гэхээр энэ өөрийн гэсэн тогтвортой өндөр савлгаагүй тогтвортой одоо магадгүй доллар луга адилтэй доллар паунд луга адил унсан ч өссөн ч гэсэн баг хугаар өсч идэг ари илүү тогтвортой илүү нөгөө тий тогтвортой байж чадах юм бол энэ нь өөрөө бидний хүн өдөр тутмын хэрэглээнд орж болж байгаа хөөх. Тэгэхгүйгээр өнөөдөр би нэг энэ биткойноор нэг гарилтай 8 хийчихэд тий маргааш нарсан ч өсөө явчих юм бол надад хохирлттай нөгөө худалдаа 8 эхлээд авч үлдсэн үнд ашигтай. За унаа явчих юм бол надад ашигтай нөгөө үнд хохирлттай ч юм ингээд юм яг хэрэглээнд ороход бол иймэрхүү өндөр савлгааны улмаас иймэрхүү асуудлууд байгаад байгаа. Тэгэхээр магадгүй энэ ханш маань өөрөө ингээд sideway буюу хажуугийн хөдөлгөөн рүү орж ирж байгаа нь энэ бол миний бодлоор тодорхой хэмжээний хүл одоо юу гэдгийг хүмүүс хүлэн зөвшөөрч ин илүү ханш маань тогтворчж эхлэх ихний шинж тэмдгүүд дэлгэрч эхэлж байна гэсэн ийм иймэрхүү одоо анализ дүр зургийг бол хэлчнээс би олж харж байна. За тэгээд мэдээж яг шууд ингээд доллар евро шиг бол болчихгүй бах савлгаа бол өндөр хэвээрээ байна. Гэтэл энэ бол миний бодлоор сайн сайн. За мэдээч нөгөө төв банк гэдэг маань зөвөр өөрийнхөө ингээд дуртай зоргоороо мөнгө хэвлдэг энэ том эрх мэдлийг одоо даа буюу криптогийн нэг гол зүйл чинь дундаа эзэмши бид нар энэ чи ахиж үйлдвэрлэхгүйгээр тоо хэмжээтэй хэмжээ хязгаартаагаар ингээд дундаа өөрсдийн governance-тай болёол гэсэн ийм утга санаа шүүд. Энэ эрх мэдлийг тийм амархан бас яг энэ олон төмөнд энэ биткойн крипто валютад бол тийм амархан бол байр сууриа тавьж өгөхгүй тодорхой. Энэ ажил ахаад 5 жил ахаад 10 жил үргэлжлэх байх гэхэд хэдэн жил зарцуулагдахыг би таашгүй. Гэхдээ анхны нөгөө маш юм хурц докторгүй хөдлөөд исэн хөдөлгөөнийг батлах юм бол савлгаа өнөртөө чигсэн нэг иймэрхүү доктортой байдал руу орж ирэх техник чиг амлаг харагдчихж байгаа учраас бол би энэ дээр бол нэлээд татаа үлээж явж байгаа. За техник шинжилгээр бол мэдээж шалт орно 30 гэдэг ханш бол байгаа. Энэ за дээр нь бол хамгийн их арилжаалагдчихсан хамгийн их шалгагдсан бүсүүдийг бол олж авч тогтоосон шүү. Гэхдээ тэрийг нь харж байгаа учраас энэ дээр нэлээд одоо ач холбогдол өгдөг гэх юм одоо supply zone тийм нэлээд их юм бүс гэж яриад байна. 59 60 орчмын бүс доошоогоо 30 орчмын бүс тэгэхээр ингээд 30 мянган юм зөрүүтэй энэ хоёрын хооронд арилжаалагдаад явах хаа. За мэдээж яг уу энэ нөгөө төв банкны бодлогын хөө мөнгө татгахтай холбоотой alt crypto валютыг бол ерөнхийн үнэлтийн хөдөлгөөнүүд гаргах магадлал дээр зүгээр тэр шинжилгээний ха дүнэлтнэр бодоод үзэх юм бол магадгүй энэ маань доошоогоо одоо нэг хүчтэй хөдөлгөөнүүдийг хатгаад ингээд бочиж орж ирдэг нэг юмрхүү маш богинохон хугацаанд татгахчаад бочиж орж ирдэг юмрхүү хөдөлгөөнүүд бол гарахыг бол би үгүйсэхгүй. За тэдгээр зоонууд нь магадгүй хамгийн доотлон доошоогоо өмнө нь хай сүсгэжсэн $19,000 за ингээд 19 20 хэд 26 30 гэсэн бүсүүд рүү энэ жилүүд бол бас шагаад шалгаж магадгүй шүү. Тэгэхээр бас нөгөө крипто валют дээр хөрөнгө оруулалт хийж байгаа coin авах гэж бэлдэж байгаа хүмүүс байх юм бол за одоо л ингээд амар унчлаа. Одоо л энэ доотлын бүс гэж бодож бүх мөнгөөрөө 100% байгаа өөртөө байгаа мөнгөөрөө шууд худалдан авалт хийх гэхээс илүүтэйгээр энийг хямдарсан үн гэж үзэж байгаа бол магадгүй 30%-аа ингээд доошлоод ороод ирэх юм бол магадгүй ахаа дараагийн 30%-аа ахаа энэс доош орж ирэх юм бол ахаа нэг backup plan-тай ахаа үлдсэн 30%-аа энэ crypto валют дээр хөрөнгө оруулалт хийх юм бол бид нар энийг яагаад гэхээр аль хаш хүртэл унахыг бид нар мэдэж таамаглал 100% таамаглаж чадахгүй учраас үндсэндээ иймэрхүү хуваасан төлөвлөгөөтэйгээр унж орж ирэх юм бол нэмж авнаа гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр бас төлөвлөгөөгөө гаргуул хөрөнгө оруулалт хийх үйлс бас зүгээр байх шүү гэж би зүгээр зөвлөмөр байна. Адаглаад эн чи авсан чинь унаад байдаг чи ахаад авах мөнгөгүй үлдсэн. Эн чинээс нь авчих юм бол чиний эн чи авсан үний чинь дунджлаад энэ дээр аваад ирдэг. Хааш буцаад ингээд үсэх үед энийг дээшээ гарч иж биш энэ дунджсан үний чинь дээшээ гарахад чи ашигндаа ингээд ороо явчихдаг. Ийм давуу талууд бол байдаг. За мэдээч нөгөө эн чинээс шууд өсөөд явахыг үгүйсэхгүй. Тэгэхээр
бид нар нөгөө 100% хамгуулж мэдгүй л учраас энийг ямар нэгэн төлөвлөгөөт ажил болгож төлөвлөгөөнд оруулж бас эрсдлийн нөгөө талдаа хамгаалж тооцоолж бас хөвцөө хүлээцэд энэ 2022 онд хөрөнгө оруулалт хийгэрээ гэж хүсэхээр байна. За окей, бүгдээрэнд нь баярлалаа. За ямар сан өнөөдөр вебинарыг ингээд вебинарын төвшөнд бол дуусгая. А ям 2 минут завсарлаад нөгөө ойр яриаггүй ярьсан чинь амар хамцангч чинь амар ам ядарсан байна. Тэгэхээр 2 минут завсарлаад эргээд ямар нэгэн асуулт байх юм уу? Техник шинжилгээнд дээр өөр хоорондоо ярилцах асуудлууд байх юм бол цугтаа нэг бүгд хугацаанд бас ярилцаад өнгөрё гэж бодчихно. Yeah.